Hello болцсон, Activation Locked болцсон iPhone гар утсыг янзлах боломжтой юу гэвэл боломжтой. За, хоёр тохиолдол байгаа. За, эхнийх нь болохоор та iPhone гар утасныхаа IMEI кодоор Find Me асаалтын үгүйг мэдээд, хэрвээ Find Me унтраастай байх юм бол тухайн утсыг restore хийгээд буюу дахин сэргээгээд, ерөнхийдөө бол форматлаад кодыг талих боломжтой. Хоёр дахь арга нь юу гэхээр хэрвээ та өөрийнхөө утасны Apple ID болон password-ыг мэдж байх юм бол тухайн одоо Activation Lock-ийнхаа хэсэг дээр ID болон нууц үгийг хийгээд нэвтрэхэд тухайн утас шууд чойш нь тайлагддаг. За, зарим хүмүүсийн хувьд болохоор нууц үгээ мартсан гэдэг хүмүүс маш их байдаг. Тэгэхээр тэр хүмүүсийн хувьд болохоор iCloud.com руугаа ороод, өөрийнхөө бүртгэлтэй ID-гаа бичээд, нууц үгээ мартсан гэдэг хэсэг дээр дараад ерөнхийдөө нууц үгээ сэргээх боломжтой. За, тэгээд асуух асуулт байх юм бол та хэд маань comment хэсэг бичүүлдэгээрэй. Дараагийн reel ээр уулзцгаая.